За сайн байна уу? Намайг автомобилийн газар гэдэг. Би Мафрод компани ахлах инженер мэрэгчлээ. 2013 оноос хойш өдөө хүртэл ажиллаж байна. Таван толгой өртөөнөөс Зүүнбаян ханг мандал чиглэлийн 416 км замын төсөл дээр үйл ажиллагаа явуулж байгаа. Машин төлөвлөлтийн системийг ашиглахад давуу талтай зүйлүүд нь гэх юм бол цаг хугацаа, хүн хүч, тэгээд төс зарцуулалт, аюулгүй ажиллагаа номер нэгт байгаа. Машин удирдлагын систем нь болохоор ажлын бүтэмжийг бол 30-50, төс зарцуулалтыг 20-40% гэх юм дээ. Уг машин удирдлагын систем маань төмөр зам дээр бол маш олон цэгээр хэмжилт хийдэг. Автозам дээр бол 3 цэгээр хийдэг. Төмөр зам дээр олон цэгээр хэмжилт хийх нь цэг болгон дээр төвшөнтэй тул машин удирдлагын системдээ бид нөгөө төвшнгөө RAW датагаа бэлдэж зурган дээр оруулж өгснөөр манай төвшин маань ямар ч асуудалгүй. За миний нэрийг Ганбат гэдэг. Автогредерээр би 25 жил барьж байгаа автогредерийг. Тэгээс сүүлийн 2 жил Тренбил гэж GB-ст гредерээр 2 жил ажиллаж байна. За энэ гредерийн давуу тал нь бол мурдан бид нэр гадсаж ажилладаг байсан бол энэ гредер бол өөрөө явж л байж чадах юм бол өдөрт гиснэч хэлнэ. Километрийг гарах бүрэн чадалтай. Гадс суулт олон хүн ажиллана. Энд чинь нэгт тэр давуу талууд нь байж байна. Тэр өөрөө өдөрт сайн л явж чадах юм бол энэ хөссөн хэмжээгээр нарийн тэгшлийг гаргаж болох бүрэн хэмжээтэй. Ийм сайхан давуу талтай. Энэ багч нь болохоор дотор талтаа өөрөө дийлэгстэй бүх юм наривчлалтай заана. Тэгээ энэ багчны доторлын наривчлалаараа бол өөр автомат тариа тавиа явчихдаг. 5 санжид оруулаад л автомат тариа тавьчихна. 5 санжаас дээш болохоор өөрөө жоохон хутган дарах гэж тэр хэмжээнд дарах гэж яваад байдаг. Тэгээд ямар ч байсан 5-аас 3 санжид нь оруулаад өөрөө автомат тариа тавьчих өөрөө бүрэн юг аваа явчихна. Уг машин удирдлагын систем маань автозам дээр ер нь замын аль ч салбар дээр маш хэрэгтэй. Тэр дамаа ялангуяа төмөр зам дээр бол маш өндөр бүтээлттэй, гүйцэтгэл сайтай. Тийм болохоор цаашид бид нар ер нь Тренбил бэлтгөө машин удирдлагын системийг хэрэглэж ашиглаж ажиллах болно. Part of the world, Mongolia.